Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Зар мэдээ сурталчилгаа сони редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүрэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан реклам зар сурталчилгаанаас тайлбарлан хүргэх гэж байна. Одоо та бүхэнд Эко байгаль тур компани аяллаа талаар танилцуулъя. Эко байгаль тур компани нь байгаль нуур итгэл тамб манжуурын аяллыг найдвартай туршлагатай хамт олон зохион байгуулж байна. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 99 9 37 тэгтэг 99 88 93 13 80 89 37 тэгтэг. Одоо үзэгч та бүхэн дараагийн рекламыг танилцуулъя. Марк Герман гутал хувцсны дэлгүүр нь бүх улирлын бараандаа 30-аас 50% хүртэл хямдрал зарлаж байна. Үзэгч та бүхэн өргөнөөр үйлчлүүлнэ үү? Хаяг Марк 1 үндсэн цэцэрлэгт хүрээлэнгийн замын хойд талд утас 95 80 тэгнэм тэгтэг 99 13 38 11. Марк 2 барилгачдын талбай зан назрын нэрэмжит дүрслэх урлагийн музейн хойд талд утас 99 99 тэг 6 30 99 13 38 11. Одоо үзэгч та бүхэндээ зар мэдээ сонин шин дугаарт гарсан орон сууц үйл хөдлөх хөрөнгөний талаарх мэдээллүүдээс хүргэх гэж байна. Хамгийн ихэн танилцуулах орон сууц маань New Garden хотхон. New Garden хотхон байгалийн гоёмсог тогтоц бүхий богд хан уул хатан туулын хөвөөнд эко тогтолбор хотгоныг сүндэрлүүлж байна. Нийтийн эзэмшлийн зам талбайг байгалийн чулуугаар тогтжуулсан, ногоон байгууламжийг байгалийн услахааны цогц системээр тонхолсон, ногоон байгууламжийг хулс нарсан модоор ойжуулж, ногоон байгууламжийг нэмэгдүүлж хүний эрүүл мэндэд ашиг тустай байхаар тооцож тогтжуулсан. Улаанбаатар хотын хамгийн утаа багтаа бүсэд баригдаж байгаа Хүннү молын чанхурт үйлчилгээтэй ойрхон. Барилга болгоны дээврийн давхурт террасын гоёмсог тогтчлт гарден фитнесийн өрөө, уулзах өрөө, гал тогоо гэх мэтийг тогтжуулсан. Үүдний ресепшны талбайтай гадна тогтчлолтондоо чанар стандартыг бүрэн хангасан, хүний чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх бүрэн боломжтой сагсан бөмбөгийн талбай, газрын теннис, дугуйн зам, гүйлтийн зам, усан ориглоор хүүхдийн тоглоомын талбай, ногоон байгууламжийг шийдэж өгсөн. Барилга хоорондоо хүүхдийн аюулгүй тоглох боломжийг бүрэн хангасан, орчин үеийн тоглоомуудаар тоноглогдсон, машин орох боломжгүй. Ойр орчиндөө Prestige School of Mongolia, Шинэ Монгол ахлах сургууль, Санд сургууль гэх мэт 10 жилийн шилдэг сургуулиудтай хаяа нийлэн баригдаж байна. Айл болгондоо дүүжин та Magic Stone-ы гоёлын телевизийн хамтай, ариун цэврийн өрөөндөө сүүлийн үеийн загварын амьсгалдаг бэлта, Солонгосын сүүлийн үеийн загварын оботой бүрэн дутгамал хийцтэй. Айл болгон домофон систем тоглоомын талбай, ногоон байгууламж, авто зогсоолыг гэрээсээ дэлгэцээр хянах боломжтой. Хаяг хаан уул дүүрэг 4-р хороо Хүннү молын чанхурд байрлалтай. Утас 96 67 99 41 96 67 99 45. Одоо үзэгч та бүхэндээ 100% ашиглалтанд орсон дулаахан байр хотхныг танилцуулъя. Дулаахан байр хотхон 3 дугаар хорооллын эцэс 100% ашиглалтанд орсон дулаахан саруулхан байранд 2 өрөө 6 төрлийн сонголттой байрыг танд санал болгож байна. Компани 8% зээлд хамрагдах боломжтой, 8% уян хатан зээлд хамрагдах боломжтой. Мөн танд компани хүүгүүд зээлийг санал болгож байна. Орон сууц захиалан захиалагч нартаа зориулан гал тогооны тавилга, цахилгаан бараа, урьдчилгаа төлбөрийн хөнгөлөлт, мөн дулаан гараж 10% хөнгөлөлтөө зэрэг олон олон бэлгийг барьж байна. Улсын комисс хүлээн авсан 20 дугаар ээлжийн байрандаа захиалга авч эхэллээ. Хаяг Баянгол дүүрэг 9 дугаар хороо 3 дугаар хорооллын эцэс цоотын байрны хажуу 44 дугаар байр. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 95 тэг 2 88 88 80 32 88 88 83 тэг 2 88 88 90 32 88 88. Одоо үзэгч та бүхэндээ содон орооллын мэдээллийг танилцуулъя. Монголын анхны стандарт зохицолбор 3520 айлын орон сууцны содон хороолол нь байрны 25% урьдчилгаа төлбөртөө автомашин хашаа байшин оролцуулах боломжтой боллоо. Мэдээлэл авах утас 77 77 57 57. Үзэгч та бүхэн маань бидэнтэй хамтран ажиллахыг хүсвэл 91 700 91 600 дугаараа утсанд хандараа. Дараагийн танилцуулах орон сууц маань Монкон группийн Комфорт хотхон. Комфорт хотхон төв зам дагуу байрлалтай, сургууль цэцэрлэгтэй ойрхон. Зүүн дөрвөн замаас 2.9 км-ийн зайтай, газар хөдлөлтийн 8 балл төсвөртэй, галын тохиолдол болон домофон системтэй, нэгдсэн харуул хамгаалалт, худалдаа үйлчилгээний талбайтай, мастер унтлагын өрөөтэй 3 өрөө байр, ICO стандартад нийцсэн тоноглол, хүүхдийн тоглоомын талбай, автомашины хэрэгцээ зогсоол гээд бүгдийг таны тав тухад тохируулан барьж гүйцэтгэсэн. Танд 8 дугаар сарын 1-ний хүртэл бодит хэмнэлтийг санал болгож байна. Банкны лизингэд хамрагдах боломжтой. Хаяг Баян зүрх дүүрэг 8 дугаар хороо Комфорт хотхон 63 дугаар байр, офицеруудын тойргоос 500 м. Утас 94 тэг 1 77 11 94 тэг 2 77 11 94 тэг 3 77 11 94 42 77 11. Одоо үзэгч та бүхэндээ UP компани дэлгэрэх хотхоныг танилцуулъя. Дэлгэрэх хотхон барилгын салбарт тэргүүлэгч UP компани хөрөнгө оруулалтаар чанарын өндөр түвшинд баригдаж буй цогцлбор хотхон. хотхон юм. Тус хотхон Улаанбаатар хотын төвөөс 6 км-ийн зайд зам харилцаа дэд бүтэц хамгийн сайтай. Та бүхний мэдэх гурвалжингийн гүүрний урд талд дунд голын эрэх цүндэрлээ. Тус орон сууц нь нэгдсэн хотгоны төлөвлөлттэй ногоон байгууламж тоглоомын талбай бүхий иж бүрэн цогцлбор хотхон юм. Хүүхдийн цэцэрлэг, автомашины ил болон орц руу шууд орох төлөвлөлттэй дулаан зогсоолтой. Хүүхдийн цэцэрлэг, автомашины ил болон орц руу шууд орох төлөвлөлттэй дулаан зогсоолтой. Дулаан цэвэр ус усны үндсэн магистрал шугамд холбогдсон нэгдүгээр хэрэглэгч. Цахилгааны үндсэн болон нөөц гэсэн хоёр их үүсвэртэй тул цахилгааны хязгаарлалтанд өртөхгүй. Гал төмрийн аюулаас сэргийлсэн гадна дотн гал унтраах иж бүрэн систем автомашины автомат гал унтраах цэвэрлүүлсэн. Урьдчилгаа төлбөрөөс хамаарч 1 м квадратын үнэ 1 сая 700, 1 сая 880 мянган төгрөг байна. Та бүхэн маань өөрсдийн 5 дахь хэрэгцээндээ тохируулан 46.15 м квадрат, 52.12 м квадрат, 50.47 м квадрат, 30.64, 62.76 м квадрат байруудаас сонголтоо хийгээрэй. Хаяг хаан уул дүүрэг 3 дугаар хороо буудлага спорт төвийн баруун талд дэлгэрэх хотхон утас 94.67 77, 86.67 77, 90.13 67. Одоо үзэгч та бүхэндээ гүний худгийн талаарх мэдээллүүдээс хүргэе. Хамгийн ихэн танилцуулах гүний худаг маань Зэтрэлэн компани. Зэтрэлэн компани гүний худаг гаргана. Усны хайгуул гэж стандартын дагуу өрөмдөж насосыг суулгах нь монтажж ашиглалтанд оруулна. Баталгаатай түргэн шуурхай үйлчил. Зэтрэлэн компани та бүхэн Солонгос чанарыг санал болгож байна. Утас 99.11 46 95 88.11 31 95. Мөн Экспресс Drilling компани гүний худгийг өдөрт нь шийдвэрлэж байна. Экспресс Drilling компани хамгийн хямд үн шуурхай найдвартай ажиллагааг танд санал болгож байна. Худаг өрөмдөх зөвшөөрөл паспортыг таны өмнөөс баримт бүрдүүлэн гаргуулж өгөх үйлчилгээ, усны хайгуул, геофизик судалгаа, усны судал цэг тогтоох үйлчилгээ, худгийн сантехник холболтын иж бүрэн үйлчилгээ, худгийн цахилгаан монтаж, хамгаалалтын самбар, мэдрэх суйрлуулах үйлчилгээ, цэвдэг болон хөлдөлт үүссэн үед гисгэх технологи суйрлуулах үйлчилгээг санал болгож байна. Бүх төрлийн өндөр даралтын хийн компрессорын түрээсийн үйлчилгээг мөн үзүүлж байна. Утас 91 91 85 78. Одоо үзэгч та бүхэндээ Кон Инженерс компани халаалтын тоног төхөөрөмжүүдээс танилцуулъя. Кон Инженерс компани таасны инфра улаан туяаны халагуур нь агсан зурхалж хүрээлж буй биетүүдэд дулаанаа дамжуулна. Чигийн төсвөртэй тул баанны өрөө, савуун, басайны хувцас солих өрөө гэх мэт газруудад байрлуулж олно. Гал төсвөртэй материалаар хийгдсэн тул галын аюулгүй байдалд нийцсэн. Ашиглахад хэлбэр бөгөөд аюулгүй хүнээс байнгын хяналт шаардлагадахгүй. Бүх загварууд автомат мэдрэгчтэй. Тогны хэлбэлзэл буюу эрэх тасрах үед уг төхөөрөмж автоматар асч унтарна. Инфра улаан туяаны халагууруудыг дулаан төсвөртэй материалаар хийдэг бөгөөд их бие нь хэлбэр дүрсээ алддаггүй. Мөн та бүхэн шалны карбон цахилгаан ялцсан хавтан халаалтыг танилцуулъя. Шалны карбон цахилгаан ялцсан хавтан халаалт нь хэт ачаалал авахгүй, галын болон хөлдөх хугарах аюулгүй. Карбоны нөлөөгөөр эерэг ионуудыг агаарт эгдэж, өрөөний агаарыг цэвэршүүлэх ба ямар нэгэн хуурайшилт үүсгэхгүй. Эрчим хүчний бага зарцуулалт зөөвөрлөж болно. Урт хугацааны эдлэгээ даана. Угсархад хялбар, хурдан, эрүүл мэндэд тустай. Эдгээр халагууруудаа Кон Инженерс компани 3 жилийн баталгааг өгч байна. Утас 91 33 44 30, 91 19 44 30. Өнөөдрийн дугаар маань энд хүрээд өндөрлөж байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай.